LGBT төв хүн бүрт хүний эрх, шударга ёс, нэр төр. Та яг одоо Mongolian Queer podcast-ыг сонсож байна. За сайн байцгаана уу хүндэт сонсогчдоо, та бүхэндээ өнөөдөр хөтлөгч Кена байна. Тэгээд өнөөдрийн тухайд бол яг манай удахгүй болох гэж байгаа queer театр үйл ажиллагааны тухай дурдна. Тэгээ энэ queer театрын төсөлд маань оролцож байгаа маш олон залуучууд одоо подкастэнд орсон байгаа. За тэгээд 8 дугаар сарын 23-ны 15 цагт Монголын үйлдвэрсний эвлийн соёлын төв ордонд болох гэж байгаа. Аа тэгээд яг 2 давхарт нь байдаг баг танхимд нь болох гэж байгаа. Ер нь бол 4 жүжиг тавих гэж байгаа. Энэ жил одоо манай өчигдөр өнөөдөр үн мөнх монолог болон Ирвэхэн далавч би ирээдүй баймаар байна болон дурсамж хадгалсан цас гэсэн 4 ийм жүжиг тавигдах гэж байгаа. Тэгээ бид хэд бол өчигдөр построо татсан байгаа. Та хэд уншсан баг, хэрвээ уншаагүй байгаа бол танилцаарай. Тэгээд энэ жил бид хэд COVID-19-тэй холбогдуулаад одоо тасалбар зарахгүй гэж шийдсэн. Тийм болохоор одоо суудлын тоо хязгаартай, та бүхэн эрт ирээд суудлаа эзэлж чадах юм бол үнэгүй суухаар байгаа. 14:30 гээд манай хаалга онгойно. Тэгэхээр ороод суудлаа эзлээрээ гэж хэлмээр байна. Бас маска мартваа. За queer театрын тухай бас хэлье. Одоо 3 дахь жилдээ зохион байгуулагдаж байгаа. Анх 2018 онд тэгшэрх бахархлын өдрүүдийн хүрээнд queer театр маань бас адилхан энэ муэсто дээрээ тавигдсан. Тэгээд өмнөх 2 жил бол өөр жүжигүүд байсан. Энэ жил бол шинэ 3 жүжиг тоглогдож байгаа. За тэгээ queer театр маань ямар одоо үе шаттайгаар явдаг вэ гэхээр эхлээд одоо жүжигийн зохиолын уралдаан зарладаг. Тэгээ тэр ирсэн бүтээлүүдээр одоо найруулад сайн дурын ажилтнуудаасаа сонгон шалгаруулалт хийгээд тэгээ бүтэн 1 сар одоо бэлдээд одоо жүжигийнхэн маань манай офис дээр ирж бэлдээд тайзны бэлтгэл бас хийж агаад жүжигээ тоглодог байгаа. Тэгэхээр нэг одоо жүжиг бол доотлон 7 хоногт 2 удаа 3 цагаар бэлддэг. Тэгээд яг тоглолтын өмнөх 7 хоног бол бүр бараг нэлээд шахуу хуваарьтай байдаг байгаа. Тэгээ бүх одоо queer театрт маань оролцож байгаа хүмүүс сайн дураараа туслаад тий ямар ч одоо цалин хөлсгүй одоо энэ queer театрыг тайзнаа тавьдаг. А LGBT төвийн хувиас зүгээс бол тэгшэрх бахархлын өдрүүдийн сан босгосон мөнгөөрөө энэ тайз болон одоо сайн дурын ажилтнуудаа өдрийн хоол зэргийг одоо өгдөг. Тиймэрхүү байдлаар бол хоёр талаасаа яг гар нийлээд энэ сайхан арга хэмжээг хийдэг. За тэгэхээр энэ жилийн тухайд бол бид хэд 12 дугаар сарын 10-аар жүжигийн зохиолын уралдаанаа зарлаад 1 сард шалгаруулсан байгаа. За тэгээ тэр хооронд болохоор нийтдээ бол 18 жүжигийн зохиол ирсэн. Энэ одоо гайхалтай 18 жүжигээс бол 3-ыг сонгон шалгаруулах бас маш хэцүү байсан. Тэгээд манай одоо өмнөх 2 жилийн жүжигийг найруулж тавьсан бас шилдэг жүжигийн зохиол болох одоо Үүрийн цолмон ба Өчийн жүжигийн одоо зохиолч болон бүх жүжигийг маань найруулсан Сина маань жүжигийн шүүгчээр ажилласан. Тэгээ манай багийнхан одоо Инхмаа байна, Инх Заяа байна, Эрдэнэ бүрэн маань бүгдээрээ одоо оноо тавьж агаад шалгаруулсан. Тэгэхээр шилдэг 3 жүжигийн зохиолчд маань бүгдээрээ өөрсдийнхөө жүжигийг найруулахаар одоо гар бие оролцоод тэгээ явсан байгаа. Нийтдээ бол одоо жүжигийн жүжигчд маань бол 20 ойролцоогоор 20 орчим. Тэгээ жүжигийн найруулагч болон ард нь ажиллаж байгаа маш олон хүмүүсийг нийлээд одоо 30-аад хүний бүрэлдэхүүнтэйгээр ингэж ажиллаж байгаа. За тэгэхээр одоо queer театрын тухайд маань энэ байна. Тэгэхээр та бүхэн тухайн өдөр ирээрээ. Тэгээ манай Pride Shop-оос юм аваад сан босох үйл ажиллагаанд оролцох боломжтой. Ирээд бас чангаар алга тушаад манай жүжигчдийг маань урамшуулах боломжтой байгаа. Тэгээд бүтсэн өдөр уулзъя. За одоо манай жүжигчд болон багийнхантай танилцаарай. Баяртай. За сайн байцгаана сонсогчдоо, би хөтлөгч Өкө байна. За Mongolian Queer podcast-ыг анх удаа хөтлөх гэж байна. Өнөөдөр та бүхэндээ Mongolian Queer podcast-ийн 6 дугаар удирлын ээлж дугаарыг хүргэхдээ бэлэн болоод байна. За энэ удаагийн дугаараар тэгш ирэх бархлын өдрүүдийн хүрээнд болдог Queer театрын ард одоо ажиллаж жүжиглэж байгаа сайн дур ажилчтайгаа ярилцахаар болоод байна. За юу яцгаана ингээд тий өөрсдөө эхнээсээ товч танилцуулаа явчих. Юудсан зохиолчосоо эхэлчихье гэж бодож байна. За бүгдээрээ сайн байцгаана уу? Мөөг байна. Тэгээд би ирээдүйн зохиолын зохиолч, найруулагч. Тий. Ингээд урагшаал чанга яриараа маань. За би ирээдүйн жүжигийн гэгээ дүр тоглож байгаа цацрал гэх охин байна. Сайн байцгаана уу? Би болохоор би ирээдүй байна жүжигийн ирээдүй байгаа. Тэгээд ингэчин гэдэг. За сайн байцгаана уу? Мөги байна. Тэгээд би ирээдүй жүжигийн аавын дүр тоглож байгаа. Хай, хүрлээ байна. Ер нь бол бүх жүжиг юм лээ. Гарын албанд ажиллаж байгаа гэрэлтүүлэгч. За та нар анх удаа queer театрт оролцож байгаа юу? Ер нь queer театрын хувьд 3 дахь жилдээ зохион байгуулагдаж байгаа. За миний хувьд болохоор түрүү жил оролцсон. Түрүү жил яг бас нэг гей залуугийн дүр тоглож орж исэн байгаа. Тэгээд энэ жил яг миний 2 дахь жилдээ тоглож байгаа. За би болохоор анх удаага оролцож байна. Тий. За цацралын хувьд би бас анх удаага оролцож байна уу? Нэг чи өмнө нь оролцож байсан уу? Үгүй, би бас анх удаага оролцож байгаа. Гэтэ анх удаа оролцох дундаа би ч өөрөө транс эрэгтэй шүү дээ. Тэгээ яг транс эрэгтэй гэхэд дүр тоглож байгаа болохоор сонирхолтой л байна. За энэ асуултыг мөөгөөс асуусан дээр бах. Жүжигчин хувьд одоо яг ямар утга санаа илэрхийлж байгаа вэ? Ямар үйл явдал гардаг вэ? Энэ болохоор ер нь бол амар эерэг жүжиг ба. Тэгээ ерөнхийдөө ингээд гэрийнхандаа ингээд өөрийгөө бүрэн илэрхийлээд тэгээд ингээд хүүсээ солиулах талаар ингээд ярилцаад мэдээж аав ээжд нь хүнд тусч байгаа ч гэсэн тэгээд эцэст нь ингээд хүлээн зөвшөөрөөд тэгээд ингээд охиныхоо хүүсийг талах солих тал дээр хоорондоо тэгээд ярилцаад зөвшөлтөөд. За энэ жүжигийн хувьд болохоор за ингэчингийн хувьд яг өөрийн чинь дүр тий яг юуг илэрхийлж байгаа, юуг нь таалагдж байгаа вэ? Миний хувьд болохоор Мишель гэдэг нэртэй ирээдүй байхыг хүсдэг тийм охин баггүй юу? Тэр чинь ингээд ер нь бол транс эрэгтэй болж таарч байгаа. Тэгээ өөрийнхөө тэр нүү сэтгэл хөдлөлийн мөн чанарыг яг ээж аавдаа байгаагаар нь ямар зөрөгтэй илэрхийлээд өөрийнхөө төлөө тэмцэж байгаа. Тэгээ өөрийнхөө тэр сэтгэл хөдлөлүүдийг амар чөлөөтэй илэрхийлж чадж байгаа надад амар таалагдсан. Яг тэгвэл энэ чинь амар том зориг байхгүй би хизээж хин нэгний өмнө би ингээд транс би эрэгтэй баймаар байна гэж ингэж зөрөгтэй дуурч үзээгүй. Надаас амар том зориг шаарддаг. Тийм ээ. За мөгийн хувьд? За миний хувьд гэвэл аавын дүр тоглож байгаа. Тэгээд аав гэдэг чинь мэдээж 30-аас дээш насны хүн байгаа, 40 хүрсэн. Тийм болохоор яг өөрөө ч ер нь жоохон штэ гэх лэхгүй. Тэгээд яг өөрөөсөө ингээд хөгшин насны хүнийг ингээд дүр бүтээгээд тэгээд дээрэс нь би яг ингээд хэрвээ гээд өөрийнхөө бас ирээдүгээр харж болно л та. Яг миний хүүхэд бас ийм байсан бол гэж харж болохоор тэгээд дээрэс нь бас би бас өөрөө эцэг болвол нэг иймэрхүү юм тохиолдох болов яах бол их бол гэдэг тал дээр бол ингээд амар яаж. Ер нь бол надад ч гэсэн ямар ингээд юм бодуулсан. Өөрийнхөө дүр дээр ингээд юм бодуулсан тийм жүжиг байгаа. За цацралын хувьд ямар шүү санагдаж байгаа вэ? Би болохоор гэгээ гэд дүр тоглож байгаа. Яг нэр шигэ тийм гэгэлэг юм цоглог охин байгаа. Тэгээд ер нь бол надтай яг өөрт нь төстэй болохоор ер нь л дажгүй санагдаж байгаа шүү. Би ирээдүй баймаар гэсэн жүжигийг та нарын бодлоор яагаад хүмүүс үзэх ёстой гэж бодож байгаа вэ? Өөрсдийнхөө бодлоос хуваалцаач. Минийхийг хүсч ивэл хүрээ дээр. За гэтээ нэр инээдэнтэй юмнууд амар олон байгаа л та. Гэтээ яг миний зүгээс яг нууцхан бодож байгаа юм байгаа гэж ээж авах нэгийг өөрт юм уу гэж яг жүжиг дээр яг гэвэл тэнд ээж аавын дүр байгаа. Тэгээ транс хүүхдээ яг яах вэ гэдэг талаас ингээд бүр яг сэтгэл хөдлөн ярилцж байгаа шүү дээ. Хүнд чи яг тусч байгаа тэр асуудлаа үүсэх бас амар сонирхолтой байдаг шүү дээ. Ээж аавдаа тэр жүжигийг үзүүлсний дараа come out хийд юм уу гэж боддог ч байгаа. Тэгээд ээж аавд бас амар чухал юм шиг санагдаад байгаа шүү дээ миний хувьд. Тэгээд транс хүмүүст бас гоё л байна. Вау. Тэгэхээр жүжигэн дээр гарч байгаа тэр их зэргийг амьдрал дээр гаргах гэж байгаа юм шүү дараа нь ер нь бол. Тий, ер нь бол тий. Бэлдээл явж байгаа гэсэн үг гэж. Тийм ээ. За тэгвэл ингэчэндээ амжилт хүсье. За мөгийн хувьд За миний хувьд гэвэл бид нар ингээд бүгд ингээд юу хүмүүс мэргэжлийн бус жүжигчд дандаа сайн дураасаа бүрдэж байгаа. Тэгээд яг ингээд дүрээ ойлгох одоо яг өөр өөрт нь ингээд таарсан дүрч байна. Таараагүй дүр дээрээ ч гэсэн ингээд аль болох ингээд хичээл зүтгэл гаргаж ингээд та бүхнийг ингээд дуудахгүй ч юм уу те. Тодорхой хэмжээнд бас эн чин хүн уйдахгүй ч гэсэн нийгэмдээ нэг мессеж өгөх, нийгэмдээ нэг ойлголт өгөх те. Юмыг зөв талаас нь ингээд харуулахыг ингээд хичээж байгаа болохоор ингээд ач тустай болов гэж бодоо. Тэгээ та бүхнийг хүрэлцэн ирж үзээрэй гэж хүсэж байна. За. За мөгийн хувьд За ерөнхийдөө бол энэ жүжигэн дээр эцэг их талаас бол амар их яг ингээд юу гэдэг лээ. Контакт нөгөө нэг эцэг их талаас нь илүү их Харуулсан. юм орж ирж байгаа байхгүй юу. Тэгээд энэ нь болохоор ингээд амар эрэг талаас гарч ирж байгаа. Ингээд ерөнхийдөө бол Монголын нийгэмд ингээд ер нь нэх оошоодгүй шүү дээ. Тэгээд энэ жүжигэн дээр болохоор ингээд за яах вэ те болох арга чарга нь юу вэ? Дараа нь юу байж болох вэ гэдэг талаас нь ингээд хандж байгаа болохоор энэ бас ингээд бас ингээд хүмүүст нэг юм тайвшрал өгч магадгүй. Тэгээ бас ингээд маа жүжиг болохоор ерөнхийдөө бол комеди талтай байгаа. Тэгээ тийм болохоор бас амар хөвгчлээ. Тэгээ дөрүүд нь ч гэсэн ер нь бол дөрүүдтэй зөгцөн гэж. Тэгэхээр ирж үзээрэй л гээд. Ер нь нэлийн гэгээлэг талаасаа гэсэн шүү дээ. Айгуу гэгээлэг. За ингээд би ирээдүй баймарын жүжигийн ард байгаа. Сайн дүр ажиллаж та. Баярлалаа. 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 За эхэллээ. За сайн байцгаана уу? Хөтлөгч Кена байна. Тэгээд манай өөр жүжигийн бэлтгэл маань явагдаж байна. Тэгээ яг одоо жүжигчтэй төр суулгаад подкастын ярилцлага авна гэд бид хэд тойроод сууж байна. За сайн байцгаана уу? Сайн уу, сайн уу? Сайн. За танаа хэддэх бэлтгэл вэ жүжигийн? Танаа жүжигийн хэддэх бэлтгэл вэ? За дөрөв дэх бэлтгэл явж байна да. За тэгэхээр одоо бөөнөр эхлээд танилцъя. Өөрсдөө товч танилцуулаа явчих тий. За сайн байцгаана уу? Намайг Мөнхчин гэдэг. За энэ Эрвэхийн далавч гэж жүжигийн зохиолч нь байгаа. За бас нэмээд найруулж байгаа. Сайн байна уу? Микаэла байна. Энэ жүжигийн гол дүрийн жүжигч нь. Аа сайн байна уу? Эли байна. Тэгээд бүжиг ер нь хайрцаж. Сайн байна уу? Эрхмээ байна. Тэгээд ямар ч байсан хоёр дүрийн жүжигт одоо хоёр дүр тоглож байгаа. Тэгээд үзэхгүй дүү. Сайн байна уу? Намайг Ин Хотгон гэдэг. Энэ жүжигийн найз дүр нь тийм. Гол дүрийн найз. Гол дүр нь. Сайн байна уу? Мишель байна. Жүжигийн сөрөг дүр гэх юм уу? Найзын дүр тоглож байгаа. За баярлалаа. Тэгээ энэ жүжигт яг анх удаага ихэнх нь хамрагдаж байгаа, яг оролцож байгаа те энэ төсөлд. Тэгээ сэтгэл ямар байна? Онцлох зүйл бас ямар байна? Яг анх удаа оролцож байгаа учраас ер нь бол сандарч чинь юу болох вэ гэж бодогдож байна. Тэгээд бэлтгэлүүдээ хийгээд явж байна. Яг бас урд нь яг жүжиг найруулад бичээд явж байгааг учраас ер нь бол яг ямар хуу тайзан дээр ямар хуу байх талаар их төсөөлж бодож харж юм үзэж байгаа. Тэгээд ер нь бол жүжиг бол яг энгийн юунаас бол өөрөө энгийн одоо зүгээр өгүүлэх ч юм уу бичих өөр энгийн одоо бичвэрээс бол өөр ингээд жихнээс хүний нүдэн дээр харагдахаар яригдахаар тавигддаг учраас ер нь бол илүү өөр байдгийн байна гэдгийг бол ойлгож байна. Урд нь бол зүгээр яг хуу өгүүлэг мэтийн бичрүүд бол бичдэг байсан. Тэгээд энэ удаа жүжигийн зохиол бичихтэй бол ер нь бол арай өөр төрлөөр илүү одоо юу гэх юм харилцаа тал дээр нь илүү анхаарч хүмүүст илүү хүрэх талаас нь бол бичиг бол бодсон байгаа. Анх удаа ингэж жүжигт тоглож байгаа. Тэгээд айгүй тийм гоё ч гэж. Тийм. Ер нь бол их сандарч байгаа. Тэгэл ер нь бол тэгээд гайгүй хоо. Тийм анх удаа бас ингээ гол дүр болж байгаа болохоор бас айгүй сандарч байна. За эрхмээ маань 3 дахь удаага тий хамгийн туршлага. Туршлага нь цаашаа. Гэтэ ямар ч байсан нөгөө нэг өмнөхдөр дандаа монолог дээр ажилладаг байсан болохоор энэ удаж жүжиглэж байгаа болохоор бас жоохон айцтай, сандралтай байгаа. Гэтэ яг уу ер нь монологтойгоо адилтгаал баг адилхан уншчих уншчих нь уншчил байгаа юм чи ямар хамаатай ингэж бодвол тэгэл зоригжуулж ин да өөрийгөө. Тэгээ тайзан дээр болцоцгоо. Тэгээ анхны жилд чинь эрхмээ бит хоёр хоёлаа яг ингээл байсан монолог дээр тэгсэн чи яг микрофон тий яг бүр жүжиглж байхад эрхмээгийн микрофон ажиллахгүй тэгээ бүр яг би өөрөө яг өөрийнхөө хоолоогоор амар чанга орилж уншсан байт юм аа. Тэгээ хойш ороод амар уйлж байлаа. Аа би бүр гайхаа яагаад ингэж байгаа юм бол гэсэн чинь тэр гэхдээ амар фейлцээ. Харин тэр жоох амар юм болсон. Бусдаар бол гайгүй. Одоо гэхдээ тиймэрхүү алдаа малдаа гарахгүй байх л гэж бодож байна. Гэтэ алдаан дээр биш яг өөрийнхөө жүжиглэлтэн дээр л амар сайн анхаарал гэж бодож байгаа да. Миний бодлохоор амар анх удаа тийм тэгээд бас жоон хөгжилтөө. Тэг ерөнхийдөө бол дайжгүй шүү. Тэг өмнө нь болохоор нөгөө би бас өөрөө бас зохиолч гэсэн. Тэгээд жоон гэрэл зурагталтай байдаг гэсэн болохоор тийм энэ удаад яг жүжиглэсэн өндөр болохоор бас жоон сандарч. Миний хувьд ч гэсэн ер нь анх удаа тайзан дээр за арайч анх удаа биш юм байна. Ер нь яг өмнө нь үдчихлээсэн. Гэтэ яг ингээд гоё vibe-тэй хүмүүстэйг ингээд хамт жүжигэнд орж байгаа болохоор амар баяртай байгаа. Тэгээд яг анх яагаад жүжигэнд орсон бэ гэх юм бол би зүгээр сонирхоод найзтайгаа яг ирсэн чинь яг тэр өдөр жүжигийн бэлтгэл хийхдээ ч таараа тэгсэн чинь бүгдээрээ амар гоё наашаа хараад энийгээл наашаа ирээ сууч л та гэл тэгэл орохгүй мó да ямар хөөрхөн юм бэ гэд тахаар би бүр хөөрөөд тэгээ шууд орсон. Тэгээл зүгээр хамаг групп энтерт нь намайг аваарай намайг аваарай гэл тэгэл ороод яг жүжигийн бэлтгэл дээр нэрэл тэгээд ерөөсөө нэг тийм хэцүү ерөөсөө санагдахгүй байгаа ямар ч зэн зүгээр ингэ тэр хөөрсөн сэтгэлээр ямар ч зэн тэгэл яваал байгаа шүү дээ. За та хэдэд маш их баярлалаа. Тэгээд 7 хоногийн бас 2-ын 2-оос 3 өдөр 2-оос 3 цаг тэ тус бүрд нь ингээд зарцуулж байгаа нь одоо бидний үдээс айгүй чухал маш одоо талархмаар байдаг. Тэгээд ийм ч учраас ер нь бол жүжиг маань тийм мяа нэтэр бол болдгоо. Би яг сандаг байхгүй анхны жил ингээд амар хичээж хичээж агаад тавиад жүжигээ тавьчаад дараа нь одоо ингээл хүмүүс чинь цэцэг мэцөөгөл зураг мураг авахулаад эхэлнэ штэ. Тэгсэн чинь нэг хүн ирээд би ер нь тэгэл сайн дурын ажилтнууд ингээд жүжиг тавьж байгаа болохоор нэг хөлөгтэй юм болж байгаа гэж нэг бодоагүй. Гэтэ яг хөө ирээд үзчихье гэж бодсон чинь та нар бүр амар гоё жүжиг тавилаа бүр ингээд сэтгэл хөдлөө зарим хэсэгт нь уйлаад амарлаагүйсэн гэж хэлсэн бохгүй. Тэгээд би тэрнээс хойш бол айгүй хүмүүст ингээд бардам хэлдэг болсон тий. Ер нь бол бид нар тийм муу жүжиг тавьдгүү. Мэргэжлийн биш байсан ч гэсэн хамаагүй байдгаараа хичээдэг. Нэмээд эн чинь хөвчлэн тий бидний яг LGBT хүмүүсийн зүгээс хэлмээр байгаа тэр амьдралыг илүү харуулж байгаа болохоор бас жүжиглэхэд илүү ойр байдаг тий. Тэгээ нэмээд бас яг LGBT биш straight хүмүүс одоо энэ багт орсон ч гэсэн бас л бид нар ямар нэгэн байдлаараа бусдаас ялгаатай байдаг болохоор тэр зүйлээ одоо бодож байгаа ч юм уу эсвэл найз нөхдөө бодоод айгүй их сэтгэлээ гаргад юм шиг байгаа. За тэгээд өөр бас асуух юм гэхээр одоо яг жүжигийн бэлтгэл хэр явж гин. Тэгээ яг энэ жүжигийн онцлог нь бас юу вэ те үзэгчд ч юм уу хүмүүс ирээд юуг нь одоо илүү хараасай вэ ч юм уу юуг мэдээсэй гэж хүсэж байгаа вэ? За жүжигийн бэлтгэлийн үед бол ер нь гараас гарч ин дөө ер нь их их юм болцсон. Яг тайзан дээр бэлтгэл үлдсэн байгаа. Яг тайзан дээр бэлдээгүй байна. Бусад одоо бүх үг үйл хөдлөлүүд бол ер нь бүгдийг бэлтгэсэн байгаа. Тэгээд хүмүүс энэ яг юу н онцгой, юуг нь үзэх хэрэгтэй гэхээр яг шууд санаагаа хилдэггүй энэ жүжиг. Зүгээр одоо юу гэдэг юм. Заавал энэ дээр ийм санааг хэлж байгаа шүү. Энэ ийм утгатай шүү гэж байгаа юм байхгүй. Хараал тэр хүн юу ойлгомоор энэ тэрийг ойлгож бол энэ жүжиг үзээд хинч үзэж болно. Ялгаагүй LGBT вэ үү, straight вэ үү, эсвэл юу гэдгийг өөр minority вэ үү үзсэн ч болохоор тийм жүжиг байгаа. Тэгээд бусад жүжигээсээ ялгархаар юм гэвэл манайх илүү одоо юм. Тайзны сэтэн гэх юм уу илүү гоё, илүү тийм үлгэрийн талтай. Тийм. Бусад жүжиг маань бол ерөнхийдөө ихэвчлэн илүү юу байгаа штэ. Бодит амьдралтай ойрхон, бодит амьдрал дээрх одоо үйл явдлуудыг харуулж байгаа бол манайх бол илүү хийсвэрх юм абстракт fiction тал руугаа тийм жүжиг байгаа. Тэгээд ер нь бол үзэхэд сонирхолтой байна хаа. Хөгжилтэй ч байна гэж бодож байна. Ер нь юунда. Йоо, эдний жүжиг нь хамгийн их бэлтгэлтэй байгаа. Би өнөөдөр нарантуулаараа хийсэн. Маргаашаас явна. Тэгэхээр бас айгүй олон хүний хүч хөдөлмөр бас нэмж орж байгаа. Хамгийн их дүртэй нийт 9 хүн тоглож байгаа. Тэрнээс гадна тэгэл арын ажил нь ажилд нь бас нэлээд хүмүүс нэмэгдэж байгаа. Тэгэхээр бас ямар ч насны хүн үзэж болно гэдг нь бас айгүй гоё онцлог тий. Яг хөө битсэн спойлер гэвэл хөгжимт. Яг хөө яг мюзикл бол биш гэхдээ ер нь бол илүү одоо хөгжим бүжиг ашигласан гэдгээрээ бас онцлог байж болно гэж. Тэгээд миний бодлоор бас бусад одоо жүжигүүдээс хамгийн амар ялгаатай нь ерөөсөө LGBTQ дүр ч юм уу тиймэрхүү юм бол огт байхгүй. Тийм одоо рамаас байхгүй. Яг нөгөө нэг хүнийг байгаагаар нь юмыг байгаагаар нь хүлээж аав. Тэгээ сүүлд нь бити ингээд жоохон одоо харамсараа ч юм уу те тиймэрхүү утга санаатай юм болов гэж би бас хөдөө бодож байгаа. Тийм. Айгүй Тэгээс онцгой. одоо бусдаас ялгаатай байлаа гэж чи одоо юу гэдэг юм? Тэдрээс дутуу гэсэн үг биш. Тэгээ тэр ялгаатай байдлаа өөрөө хэрэг хүлийн зөвшөөрч чадвал тэгээд ер нь тэр тэрүүгээрээ чи бусдаас илүү ялгарч илүү гоцгойрно гэхээс дутнаа гэсэн юм байхгүй л гэдэг санааг л юм гаргахыг хүссэн. Надад болохоор яг нэг тийм бодит амьдрал дээр барыг надад тохиолж исэн юмыг ингээ яг жүжиг болгоо гаргасан юм шиг санагдсан. Тэгээд анх зохиолын уншаал шууд амар таалагдчихсан. Тэгээд нөгөө би өөрөө болохоор өөрийнхөө хамгийн үзэн яддаг дүр тоглоод байгаа байхгүй юу? Нэг юм хомофобик нэг тийм сонио хүний мод дортой хит амьдралд оролцдог хүний дүр ялгуурлагч. Тийм яг юм ялгуур үзэлтэй хүний дүр тоглож байгаа. Тэгээд би яг тэр зүйлийг амар үзэн яддаг учраас бүр энэ дүрээ амар тодтгоод бүр ингээ ийм хүн үнэхээр муухай шүү гэдгийг бүр илэрхийлэх гээд хичээж байгаа. Тэгээд бас нэг гоё юм нь гэвэл одоо ингээд яг гэр бүлийн дэмжлэг амар чухал гэдгийг яг энэ зохиолоос ингээд харуулдаг. Тэгээд одоо нийгмийн өгдөг одоо дарамт шахалт хүний сэтгэл зүйд яаж нөлөөлдөг вэ ч юм уу тэрийг яг ингээд харуулсан болохоор үзэгчд маань энийг ингээд ойлгоод ингээд хомофобик хүмүүс улам багасаасай гэж хүсэж байгаа гэхгүй юу. LGBT төв хүн бүрт хүний эрх, шударга ёс, нэр төр. Та яг одоо Mongolian Queer podcast-ыг сонсож байна. За сонсогчдоо энэ өдрийн мэндийг хүргэе. Намайг Ариунсна гэдэг хүмүүс санаа гэж дууддаг. Санаагийн подкаст гээд подкастыг мөн хөтлийн авлаад 3 жил болж байгаа. За тэгээ хэрвээ таньж байгаа бол Mongolian Queer podcast-ыг сонсож байна буюу Mongolian Queer podcast-ийн интро хоолойг биччихсэн. За энэ удаагийн Queer театрт найз зохиолч Аюур заны Марлын дурсамжинд хадгалагдсан цас гэдэг одоо драм байдлаар бичигдсэн зохиолын нэг дүр болох Аринагийн дүрийг бүтээж байгаа. За зохиолоо танилцуулах юм бол дурсамжинд хадгалагдсан цас гэдэг зохиол маань цаг хугацааны хувьд бол хоёр шугамын хэлбэртэй явагдаж байгаа өрөндөг юм зохиол байгаа. Тэр нь яг цастай дүүн өглөөр нэгэн бүсгүй өөрийнхөө 10 жилийн өмнөх алдагдсан боломж илэрхийлж чадаагүй үгс бас буруутай үйлдэлээ өөрийнхөө сэтгэл дотор үргэлж байсаар ирсэн тэр хүндээ илчилэхээр зориглохоор ингээд нэг газар билүүтгэн одоо буудхан тий газар ирээд одоо хүүрнэж байгаа. Тэгээд түүнийг сонсож байгаа эзэн би бас байгаа. Тэр бол эрхэс. За тэгээд бит хоёр ярилцахдаа өмнөх 10 жилийнхаа дурсамжийг эргүүлээ санаж байгаа буюу 10 жилийн өмнөх эрхэс арена гээд дөрүүдийнхаа талаар ингээд ярьж байгаа. Тэгээд болон миний өмнөх 10 жилийн найз залуу байсан Мөнөө гээд залуу ингээд нийт энэ 5 дүртэй ийм зохиол байгаа. Тэгээ магадгүй сонсоод толгой эргэж магадгүй. Ерөнхийдөө бол одоо хоёр гол дүрийн 10 жилийн өмнөх болоод дараа нь ингээд ийм өрнөх ийм сонирхолтой хэлбэр явагддаг ийм жүжиг байгаа. За тэгээд манай жүжигт нийт 5 жүжигчд байгаа. За Зоро, Өлөн, Мөнхтуяа, би Төдөө. За бид бол бэлтгэлээ ерөнхийдөө бэлдээд явж байна. Мэдээж одоо театр гэдэг утгаар бол биднэрт маш их тийм хүчин зүтгэл шаардж байгаа. Бид нар одоо эдгээр одоо мэрэгжлийн жүжигчд биш ч гэсэндээ тухайн дүрээ ойлгох, тухайн дүрээ мэдрэх гэдэг зүйл маань биднэрт илүү бас ойрхон байгаа гэж хэлж болно. Тэгээд энэхүү дүр дээрээ ажиллаад ерөнхийдөө бэлтгэлээ ингээ базаагаад явж байгаа. Тэгээд далинд нь найз Маралтаа маш их баярлалаа гэж хэлмээр байна. Тэгээ өнөөдөр бас Марал маань одоо Зинхэр тэнгэрийн цаана гэдэг богино хэмжээний кино уралдаанд өөрийнхөө бүтээлийг бэлдээд өөрийнхөө зохиолоор бас кино зохиол бичсэн. За тэрхүү киноны зураг авалт бол нэг бараг 80% та өнөөдөр бас дуусч байна. Тэгээ би бас нэг жижигхэн дүрэг бүтээсэн байгаа. Тэгээд хурдан бас кино бүтээл нь болоод уралдаандаа одоо амжилттай байгаасай гэж маш хүсэж байгаа. За тэгээд жүжиглэлтийн хувьд гэх юм бол миний хувьд хамгийн анхны удаа гэж хэлж болно. Өмнө нь бол яг подкастн дээрээ одоо ингээд аудио өгүүлэг бол өөрөө ингээд одоо жүжиглж уншиж исэн бол одоо энэ удаа өөрийнхөө биеэр өөрийнхөө байгаа байдлаар одоо хинээ санаа зовхгүй зөвхөн тэр дүрийг илэрхийлэхийн тулд одоо өөрийгөө бас нэг шинээр гаргаж ирж байгаа ч юм уу, шинээр өөрийгөө дайчилж байгаа. Миний хувьд бол шинэ зоримог үйлдэлүүд бол одоо хийгдээд явж байгаа гэж хэлж болно. Тэгээ манай багийнхан бол их гоё байгаа. Тэгээ бүгдээрээ өөрсдөө ер нь бол дүрээ айгуу сайн мэдэрч байгаа. Тэгээд тайцнаар гарахад бас нэлээд айцтай ч юм уу, өстэй сандралтай догтлол бол байгаа ч гэсэндээ дүрээ ер нь бол бүгдээрээ бараг илүү ингээд бүр ингээд сэтгэл зүрхэндээ өдөр болгон бараг ингээд өдрийн 24 цагийн яг тийм хагасд нь яг өөрсдийнхөө дүрээр ингээд бараг бодож сэтгэгээд бэлдээд байгаа учраас ер нь театр дээрээ та нартаа бас гоё жүжигээ үзүүлэх байхаа гэж итгэлтэй байна. Тэгээд дурсамжинд хадгалагдсан зас зохиолч Аюур заны Марал нийт тавигдах queer театр тавигдах нийт 3 жүжигийн нэг байгаа. За тэгээд 8 сарын 23 буюу энэ бүтэн сайн өдөр бүгдээрээ театр дээр уулзцгаая. Тэгээд та бүхэнд энэхүү театрын жүжиг нээлттэй болно. Тэгээд тэр өдөр бүгдээрээ гоё мэдрэмжээр дүүрээд хин нэгний амьдралаар аялаад бас өөрөө эргүүлээд өөрсдийнхөө сэтгэл дотор ингээ аялаад маш сайхан амьд өдөр байх хаа гэж найдаж байна. Ингээд баярлалаа. Та бүхэн тэгээ бүтэн сайн өдөр 8 сарын 23-нд уулзъя. Сайн байцгаана уу? За намайг Мөнхчээ гэдэг. Миний оролцож байгаа жүжигийн нэр болохоор Дурсамж хадгалсан цас гэдэг нэртэй жүжиг байгаа. За миний хувьд бол queer театр анхны удаага оролцож байгаа. Тэгээд ер нь бол айгүй гоё байгаа. Ингээд ер нь бол иймэрхүү зүйлд ингээд орохыг ер нь бол айгүй хүсдэг байсан багасаа ч юм уу. Тэгээд яг анх удаага ийм зүйлд оролцож байгаа болохоор яг миний хувьд амар шинэлэг. Тэгээд айгүй гоё байгаа. За миний дүр гэх юм бол ингээд хайртай хүнээ ер нь бол ингээд хүлээж байгаа. Тэгээд одоо энэ LGBT амьдралаар ингээд амьдрахаа ингээд болсон гэх юм уу. Ер нь ингээд өөрийгөө энэс ингээд хязгаарлаад өөрийгөө ингээд тусгаарлалцсан нэг тийм ер нь бол дүр ингээд хүнд итгэхээ болцсон гэх юм уу. Тиймэрхүү дүр байгаа. Тэгээд ерөнхийдөө бол маш их баяртай байгаа. Баярлалаа. За дурсамж хадгалсан цас жүжигт орж байгаа Өкөө байна. Миний хувьд анх удаа queer театрт оролцож одоо дүр бүтээж байгаа. За авсан дүрийн хувьд гэх юм бол нэг тийм 10 жилийн иршүүд ганцаардмал одоо ер нь бол баг найзгүй шахуу ийм нэг үгээр бол эмо охины дүр бүтээж байгаа. Тэгээд жүжиг дээр бол нэг хүнд дурлаад нэг иймэрхүү драматик ийм процесс явагддаг байгаа. Сайн байцгаана уу? LGBT-ийн сайн дурын ажилтан Зоро байна. За би энэ жил буюу 2020 оны тэгш эрх бахархлын өдрүүдийн Cure театрт дурсамжинд хадгалсан цас гэдэг нэртэй жүжигэнд орж байгаа. За би энэ жил 2 дахь удаага оролцож байна. Өмнө жил бас өөр жүжигэнд тоглож анх удаага оролцож исэн. За энэ жилийн тоглуулах манай жүжигийн онцлог гэвэл миний дүрийн тухайд гэвэл гол дүрийн нэг 10 жилийн сурагч нэгэн өөрийгөө таньж мэдэж олж авч байгаа охины тухай өгүүлдэг. Тэгээ маа жүжиг ерөнхийдөө 10 жилийн дараах ба 10 жилийн өмнөх гэсэн хоёр цаг хугацааны үйл явдлыг өгүүлнэ. За тэгээ та бүхнийг 8 сарын 23-нд болох тэгш хэрэг бахархлын өдрүүдийн Cure театрыг хүрэлцэн ирж үзээрэй гэж хэлмээр байна. Баяртай, баярлалаа. Сайн байна уу? Намайг Аюур заны Марал гэдэг. Энэ жилийн Cure театрын дурсамж хадгалсан цас нэртэй жүжигийн зохиолын бичиж одоо найрлаганд нь ажиллаж байгаамаа. Тэгээд Cure театрт болохоор яг анх удаага оролцож байгаа. Тэгээд тэгээд сэтгэл бол мэдээж маш өндөр байна. Анх удаа тайсны найруулга хийж байгаа болохоор жоохон сандарч л байгаа. Гэхдээ яг манай жүжиг болохоор яг юугаараа онцлог вэ гэхээр ер нь бол яг манай дөрүүд дурсамжаар ингэж холбогдож уялдаж байгаа. Тэгээд энэ нь болохоор яг 10 жилийн дараах болон 10 жилийн өмнөх тэр дурсамжуудыг ингэж тайзан дээр нэгтгэж байгаагаараа илүү онцлог байх гэж бодож байна. Тэгээд ер нь бол лесбиан жүжиг байгаа. Тэгээд илүү нэг тийм уянгын драмын жүжиг болох болов уу гэж бодож байна. Тиймээс манай жүжигийг ирж таалан сойрхоорой. Баярлалаа. За би LGBT төв болон хувийнхаа зүгээс одоо энэ queer театрын үйл ажиллагаанд оролцсон бүх хүмүүстээ маш ихээр одоо талархаж байгаагаа илэрхийлмээр байна. Энэ подкаст нь бас орж амжаагүй маш олон хүмүүс байгаа. Тэр хүмүүсийнхээ өмнөөс ч гэсэн одоо тэр хүмүүстээ ч гэсэн маш их баярлалаа гэж хэлмээр байна. Тэгшэрх бахархлын өдрүүдийн мэндийг хүргэе. Тэгшэрх бахархлын өдрүүдийн мэнд хүргэе. За өдгөн битгий хийгээрээ за амар дуу нь ордон шүү. За. Нөө vibe-аас гарчлаа. Зүгээр одоо тэгээд наа чинь эвлүүлэхэр vibe нэ байж. За. Амжилт хүсье. За за байж байгаа би нэг л уучраа болохгүй наа за. Зүгээр анхны удаа хөтөлж байгаа шүү манайхаа. Үйл нь үйл үнийг жоохон уучлаарай. Амжилт хүсье. Үгүй хөтөлж байгаагүй шүү. Нэг орж исэн. Нэг орж ил. Тэгээ өөрөө өөрөө нэг подкаст нь орж исэн тий. Тийм шүү дээ. Тэгээ тэгээ тэрвэл зүгээр эн чинь шалсан юм гэж насан за. За. За тэгээд одоо сүүлийн нөгөө тэгшэрх бахархлын өдрүүд. Тэгээ одоо нөгөөдхөө явах уу тий? Тэгш ирэх бахархлын өдрүүд мэд хүргэе гэдэг үү? Тийм. За Тэгээл ячиж сүүлд нь эвлүүлж зүгээр оруулах гэж байгаа юм. За. Энд нь оруулна. 3 2 1 Тэг юм аахгүй. За. За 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 дахиад 3 2 1 Тэгш ирэх. Нэг хэл нэг явж үзэх үү? За. 3 2 1 Тэгш ирэх бахархлын өдрүүдийн мэнд хүргэе. Энийг энийг л гоё л гэж. За. Ийм боссоор явуулах нь муу юм уу? LGBT төв хүн бүрт хүний эрх, шударга ёс, нэр төр. Та яг одоо Mongolian Queer podcast-ийг сонсож байна.